놓쳤어요. 다시 한번 또 단발 바로 찾아냈고 됐죠. 단발도 높죠. 하리 нутагт амьдарч эх орныхоо нэрийг дэлхийд дуурсгаж яваа монгол залуу цөөнгөө. Тэдний нэг нь бүгд найрамдах Солонгос улсын Сагсан бөмбөгийн дээд лиг тоглодог энэ Батбаяр юм. 27 настай 192 см тэрбээр бүгд найрамдах Солонгос улсын Сөүл Самсунг Таандарбагт тоглодог. Өмнөд Солонгосын дээд лигт монголчуудаас анх удаа өрсөлдөж рүү анхдагч нь Батбаяр юм. Ази аврах шалгуулах тэмцээний урдчилсан шатанд өрсөлдөх монгол улсын шигшээ багт түүнийг дууджээ. Үүний дагуу шигшээ багтаа хүчин зүтгэхээр хэдэн хоногийн өмнө эх орондоо ирсэн энэ Батбаяртай бид ярилцлаа. Эх орондоо бол ер нь хамгийн эхэнд 19 онд ирсэн л дээ. Тэгээд 20 онд ирэх гэсэн чинь корона болоод тэгээд ер нь ирэх чадаагүй. Тэгээд энэ жил нэг гайгүй хоо нэг гайгүй болохоор нэг амжихаар ирчихлээ. Ерөө одоо нэг 3 болгон чинь. Багаасаа 13 настай Солонгос яваад тэгээд 15 настаасаа Солонгосын зүгээр Сагсаар их анх эхэлжсэн. Тэгээ тэрнээс хойлоо энэ үртэл сайн ирж тогтжил явж байна. Нутгтаа багтаа ч гэсэн багаас нь яг сагс үзэхэд NBA үзэх гоё туртай сонирхолтой байсан. Тэгээ Солонгосоод болоод нэг зүгээр нэг сагс нь бас туртай. Тим өндөр болохоор нэг тим багийн нэг хүмүүсүүд нэг хамт сагс хийгээд үзүү гэж тэгж нэг анх эхэлжсэн. Сөүл Самсунг Сундас тэр багт анх удаа орол одоо нэг 4 жил болж байна. Нэг багтаал Солонгосын дээдлийн хамгаалалтанд бол сайн явах бол тэр нь сайн биш байх юм бол баг тоглолтод гарахад юм хэцүү байдаг мөлий. Манай тэр баг бол намайг шидэлтэн дээр жоохон сайн. Тэгээд гүдэг одоо хурдны тогтолгоо тэр өмнө нь сайн болоод авсан гэж байсан. Би одоо 2-3 дээр тоглож байгаа. Small pod тийм үү шидэгчэн дээр ч тоглож байгаа. Тэгэл ер нь шидэгтэй л байна л доо. Манай баг юмс гэсэн бүгд чээс авах юм бол зур шидэл үгүй бол хурдан тогтоод хурдны гүйвэл зүгээр дорсон явуул тэгэл орлон тэрэнд нь л анхаарч байгаа. Жакартагийн Азийн наадамд Монгол улсын шигшээ багт өрсөлдсөн Батбаяр 2018 онд Сөүл Самсунг Таандарбагт гэрээ байгуулжээ. Улмаар бүгд найрамдах Солонгос улсын дээд лигт монголчуудаас анх удаа өрсөлдсөн юм. Тэгээ өмнө жил бол 2 жилийн гэрээт байсан. Одоо энд дахиад 1 жилийн гэрээ үлдсэн байгаа. Дараа жил хүртэл тэгээ дараач туухаар одоо free agent бас гарах юутай болцсон тий. Юу бол цалин өндөр байгаа бол багтаал байсан зэрэг бодож байна. Нэг багтаал хэдэн зуун удаан байсан тэр нь л байна гэж бодож байгаа. Би юу 840 гэж босоод заалдуу гардаг. Тэгээд 100 заалан дээр заалж болоод бэлтээлгээд тэгээд 10 гээд төмөрөө үргэлт төмөр 12 тал өргөөд тэгээд хоол болоо идчихэл өдөр 4 гээд 4-оос 6-оор заалан дээр багийн бэлтээлд ороод тэгээд өрөөндөө 7:38 гээд ингээд тусдаа хувийн бэлтгэл тэгээд хурж байгаа л тэгээд баг 9-10 гээд хэлдүүгээр тэгэнтөө. Ер нь 2 өвчлө байга л да. Тэгээд тэр үстэй. Монгол улсын бас эрэгшил байга болохоор тэрэнд бас гоё. 17 онд итгэмэд нэг тоглохдоо 33 он авсан тэр нь л хамгийн өндөр он ахаа. 35 ч лөө харин тий. Харин өмнө бас Чакарда бас хамт тоглож байсан болохоор энэ удаа бас нэг гоё санал өгөө тэрнээ болохоор хамт илцсмээр байж тоглох хүсэлтэй болоод хамт ирж бэлтгэл сая хийж эхэллээ. Хамгаалтын үндээр хийсвэл сайн гэж бодож байна. Тэгээд дутлаганд орж байгаа space гэж байгаа зайга сайн хийж байгаа. Тим дутлаг сайн хийх бол
тэгж тим талаар сайн лиг бол болон л гэж бодож байна. Юу нь бол Чакардага гээл тэр анх удаа л урж исэн. Тэрнээс хойлоо одоо ингээд анх удаа л. Би Солонгосоос сурсан юмнуудаа бас энэ Монгол найзуудтай ахнартай бүгдийн жоохон хэрэгтэй юм бол тэр зааж өгөө тим тэр тим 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 л байна.